Нарлаг Монгол орны наран мандах нутагт өгөөж буйнаа хайрлсан өрлөг түүхтэй хайрхан өнгөц сайхан талын чимэг ногооны овооны дахлага баяр наадам бэлгийн улирлын тооллын алдарт 17 дугаар жарны хилэн дэх хэмээх модон могоо жилийн зуны адаг сарын шинийн 20-ны бэлэгтэн сайн өдөр буюу аргын тооллын 2025 оны 8 сарын 17-ны бэлэгтэн сайн өдөр Халахын Сэцэн хан аймгийн Үйзэн ангийн хошуу буюу одоогийн Дорнод аймгийн Матан сумын сүндэрлэх ногооны овооны дахлага баяр наадмыг жил бүр уламжлуулган Цэндийн Дашним агсны өргөдүүд хурдан даагны уралдаан, өсвөрийн бүхийн барилдаан хүүхдүүдийг баярлуулж өргөн дэлгэр сайхан тэмдэглэж наадамчин олноо баясгасаар ирсэн. Ногооны овооны дахлага баяр наадам зориулсан хурдан даагны уралдаан гарааныхаа төхөөрөмж рүү хөдөлж байна. За, хурдан даагны уралдаанд газар газараас хурдан шандаст 17 дааг их хүү хөдөлсөн байна. За, өнөөдрийн баяр наадмын ерөнхий зохион байгуулагчаар Дорнод аймгийн Матан сумын Түмэн хаан багийн иргэн, за Цэндийн Дашним Чимэд нарын үр хүүхдүүдээс энэхүү баяр наадмыг ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж хурдан даагны уралдаан, өсвөрийн бүхийн барилдаан, за мөн одоо хүүхдүүдийг баярлуулсан ийм сайхан өргөн дэлгэр наадмыг энэ өдрийн наран дээр сайхан зохион байгуулж байна. За, хурдан даагны уралдааны энэ дэлгэснээ харагдж байгаа, за зүүн талынхаа гуны онгорхой дээр хөндлөлтөй шандман тамхтай Дорнод аймгийн Эрдэнэ Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат Сумыгийн энх мөнхийн хонгор даагмардсан байна. За, мөн түүний ард талд нь Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат сумын алдарт яаж Төвшин төгсийн ган дудгийн хүү Бүрэн баярын хонгор дааг энэ өдрийн баяр наадам дээр хүлгийн шандас орхоор мордсон байна. Мөн одоо түүний ард талд нь Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат Алтан хоёгийн од хоёрын хээр дааг, түүний цаад талд нь Матас сумын Баян хангаа багийн харьяат Төвшин төгсийн ган батын хонгор дааг байна. За, энэ хоёр дааг сая агийн овооны баяр наадамд оролцсон. За, энэ хоёр урдын хоёр даагны хувьд бол одоо битүү дааг байгаа. Энэ өдрийн баяр наадам дээр ногооныхоо овооны дахлага баяр наадамд хүлгийн шандас сорж алтан тоосоо өргөхөөр мордсон байна. За, тэгээд урагшлаад байгаа. За, энэ жилийн хувьд Дорнод аймгийн Матас сум зун зуншлаг сайхантай Дорнод аймгийн Матас сумын уян ачид маань хурдан хурц хөлөг мордоо за хэдэн зууны хэдэн наран дор наадамтай олон давхар уяагаар ингээд сайхан уралдаж байгаа. За, тэр дунд талд харагдж байгаа 204 номертой сайхан хүрэн дагыг харуулж байгаараа цагаан мортой баяртай. Энэ Дорнод аймгийн Матас сумын Жаргалан тогийн харьяат за баяр сайхны Жамбал дөржийн хүрэн дааг байна. За, Жамбал дөрж үеч өөрийнх нь одоо хүү унс өөрөө л одоо бас 50 шиг хөдлөөтэй байгаа байна. За, тэр одоо хамгийн цаатар тэг 31 номертой мордсон Дорнод аймгийн Матас сумын Баян хангаа багийн харьяат Бат Эрдэнэ муу хүүн юм бэлээ. Бат Эрдэнэ хүү за хүрэн сүхийн дор дааг тэр одоо улаан зээж бичин нэмээтэй байна. Түүний наадталт нь 555 номертой мордсон Дорнод аймгийн Матас сумын Түмэн хаан багийн харьяат мөг төгөлдрийн эргэсийн хүрэн дааг байна. За, энэ эргэсийн хүрэн дааг Матас сумынхаа баяр наадамд айрагдаад, ногоон Лоохны уулын баяр наадамд айргийн 3 турдлаад, Эрдэнэ Бадрах уулын дахлаг баяр наадамд ам үзүүлээд, Жархан түүний баяр наадамд айраг турдалсан. За, ер нь мордсон болгондоо айрагсан. 4 мордож 4 айрагчтай байгаа юм дагваа. За, энэ хэдэн дагныхаа хамгийн ард дээр 221 номертой мордсон, 217 номертой мордсон Төмөн хаан багийн яриад Туяагийн жим зэргийн хонгор дааг, задгаа дэлтэй хонгор дааг энэ өдрийн баяр наадманд хүлгийн шандас сорхоо мордсон байна. Түүний урд талд нь 222 номертой мордсон Матас сумын 1-р багийн яриад Бат-Төмрийн отгон баярын хар дааг байна. За, энэ хар дааг сая зохион байгуулагдсан хүүхдийн овооны дахлага баяр наадамд айргийн 4 турдалсан шандастай хурдан дааг байгаа. Тэр цэгэр дуулахтай хөвгтөө сайхан галтар дааг мордсон байна. Шар цэвж бичэн нэмээд хүүхдийн овооны баяр наадамд төрүүлээд агийн овооны дахлага баяр наадамд ам үзүүн турдалсан Матас сумын жаргалан тогийн сумын алдарт байж Дашуурын мөргөлтийн алдар дааг байна. За, түүний цааталт нь 096 номертой хүрэн дааг мордсон байна. Энэ Матас сумын Эрдэнэ Бадрах багийн яриад сумын алдарт яаж Эрдэнэ батын амар тайвны хүрэн дааг мордсон байна. Өнгөрсөн жилийн ногооны овооны дахлага баяр наадамд Матас сумын Эрдэнэ Бадрах багийн яриас Эрдэнэ батын амар тайвны уяа солигон тааруулсан Сэр дамбын эзэн наримтхын хүрэн дааг энэ өдрийн ногооны 2024 он зохион байгуулсан ногооны овооны баяр наадамд төрүүлсэн санаж байна. За, 011 номертой мордсон битүү эмээтэй сайхан хонгор дааг мордсон байна. Жохон уучлаад явж байгаараа. За, энэ Матас сумын Баян хангаа багийн яриад Осгон Баатрын даваа мөнхийн хонгор дааг байна. За, Матас сумын Жаргалан Эрдэнэ Бадрах багийн яриад Хаян Хэрвагийн ган ботын унган адуу Осгон Баатрын даваа мөнхийн хонгор дааг дөрөвд давхар уяагаар мордсон байна. Лоохны уулын баяр наадамд болдоод Баян цагаан дурлаад сая энэ Жаргалтын дэлгэр Жаргалан дуулынхаа дэмжидээр зохион байгуулсан жаргалтай дэлгэр хүүхдийн эсрэг наадам бас одоо уралдсан 7 8 дурлалсан 12 дурлалсан байхаа энэ онгордоо. Түүний наадтан сайхан онгон цүүн долынхаа гүнээ онгорхоо дээр онгон дамгатай Матан сумын Монгол улсын авраг малчин Санжи Осрын баяр сайхны хүү Очир сүрэнгийн бууралдааг байна. За энэ бууралдааг Тонхны уулын дахлага баяр наадамд айрагдаад Матан сумын Баян хангаа багийн нутаг зөнгөрлөг Баян хангаа багийнхаа урдхан дэмжлэлээр суврганы баяр наадамд бас айрагдаад өчигдөр зохион байгуулагдсан Жаргалан туулын дэмжлэлээр зохион байгуулагдсан бэсрэг наадамд айрагдсан бас одоо шандастай хурдан даг энэ одоо Монгол даг гэхэд бас л одоо энэ одоо сонгомол дагнуудтай зэрэгцэхээр ийм бас том биерхүү даг төрсэн байгаа. Түүний цааталт нь мөн одоо Баян хангаа багийн яриа Чамцал дулмын хүрэн даг байна. За энэ хүрэн даг бас Донхны уулын дахлага баяр наадамд оролцсон ийм шандастай дагнууд бүгдээрээ л одоо энэ өдрийн баяр наадам дээр давхар уяаны дагнууд байгаа. За энэ хамгийн урдд одоо 0.31 номертой сайхан халтар дагмарсан Батэрдний хүрэнсхийн халтар даг байна. За хамгийн цаатлаар одоо Дайрын сүрэнгийн анх хотын үеийн солигон тааруулсан анх хотын үеч өөрөө хөдлөө явж байгаа хүүн уурчсан халтар даг байна. Дайрын сүрэнгийн анх хотын хонгор даг гэж бас одоо энэ зүүнний наран дээр 3 2 айргсан. Сумынхаа баяр наадам 6 турдалсан. Жаргалан туулын дахлага баяр наадам 4 турдалсан. Дайрын сүрэнгийн анх хотын үеч дахиад нэг халтар даг гаргаж ирээд энэ өдрийн баяр наадам дээр мордуулсан байна. За энэхүү хурдан дагны уралдаанд газар газраас хурдан шандас Матан сумын 6 багаас энэ өдрийн баяр наадамд хөлгийн шандас орохоор ногооны яваа сайхан баруун зүүн зүүн урд хавтгай дээрээс одоо 6 км-ийн асаас 10 ирж очих 12 км сайхан уралдаад энэхүү хурдан даагны уралдаан барианд орно. За энэхүү баяр наадмын ерөнхий зохион байгуулагч Дорн тойргийн Матан сумын Түмэн хаан багийн харьяат Дашны Максны үр хүүхдүүд энэхүү баяр наадмыг ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байна. Дашны Максны болон Чимэл Экснэрийн үр хүүхдүүд жил бүр энэхүү ногооны явааныхаа дахлага баяр наадмыг зохион байгуулж за хурдан даагны уралдаа алтан тоос өргүүлж мөн одоо хүүхдүүд барилдуулж хүүхдүүдийг баярлуулсан хүн хүүхэд баярлуулж за мөн одоо эрхэм хүндэт эрдэмтэн төрс уяачид хурдан хурцлын мөрдийг одоо нэгэн зууны нэгэн наран дор сайхан баярлуулдаг ийм одоо нандин уламжилтай овоогоо дахин шүтдэг шүтсээр ирсэн ийм одоо ард түмэн юм аа. За хурдан даагны уралдаан гарааныхаа хөрөмжөн дээр эгэмж байгаа мөчийг харуулж байна. За эдхэн мөчийн дараа хурдан даагны уралдаа иргэн. За орж илөө эрхэм хүндэт наадамчдаа эрхэм хүндэт үзэгчид ээ. За Матан сумын ногооны ууны дахлага хоёр наадам зураас хурдан даагны уралдааны хамгийн ард дээр за Матан сумын сумын алдарт байж эг мөнхийн хүү эг сүлдийн хонгор байган дэлгэсэн харагдаад өнгөрлөө. Түүний ард сумын алдарт байж мөг төгөл эвтрийн сараг хүүгийн өө солигон тааруулсан мөг төгөлдрийн эргэсэн баг чанар төржийн бүрэн баг. За ингээд хурдан даагны уралдаан дөнгөж ирэнгүүт 177 номер томорт Эрдэнэ багийн яриад за Алтан үеийн хот өрийн хээр ба сая дэлгэсэн харагдаад өнгөрлөө. За энэхүү Дорн тойргийн Батан сумын ногооны явны дэлгэн хоёр наадам зураас хурдан даагны уралдааны өмнө дээр Эрдэнэ хогийн харьяа сумын алдарт яаж Эрдэнэтийн амар тавны хүрэн баг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааныг гараа томшруулсан байгаа бол аман хүзүүр дээр нь Төмөн хамбагийн харьяа Туяагийн Чинзэргийн хонгор даг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны аман хүзүүн дээр гарч ирсэн бол айргийн 3 дээр нь Жаргалан төгийн харьяа Баттөмрийн Отгон хоёрын халтар даг 3 дээр за наадлаар Цэнгэл цээжчийн нэмгүүтэй сайхан том буур даг орж ирлээ. Батар сумын Баян хангаа багийн хамгийн алдарт яаж Санжаа Сэрэн баяр цаахны хүү Очир сүрэнгийн буурлага энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны 4 дээр 5 дээр Батар сумын Жаргалан төгийн сумын алдарт яаж Дашуурын Монголын хатар даг 6 дээр Эрдэнэ Бадархойд ороод Алтан хэгийн хот өөрийн дээр даг 7 дээр хамгийн цаадлаар одоо за 60 617 номерцсон Батар сумын сумын алдарт яаж инх мөнхийн хүү мөнх сүлдийн хонгор даагараас орж ирлээ. За энэ мөнх сүлдийн хонгор даагч нэлээд доохон дотоос хамгийн араас бараг хэрэгсэн ба. За түүний ард нь Эрдэнэ Бадархойд ороод Алтан хэгийн хот өөрийн хээр даг түүний ард нь Жамбал дөржийн бүрэн даг гарч ирсэн. За 555 номертой сумын алдарт яаж Энтрийн саргуугийн уяа суулгын тааруулсан хүрэн даг мөнх төгөлдрийн эргэсийн хүрэн даг урагширлаа. За түүний ард нь хонгор дагийг харуулад байгаараа. Жогоо арагшиж жишээд яваад байгаараа. За Натан сумын Баян хангаа багаараа Досгон Баатрын давуу мөнхийн хонгор даг түүний ард нь Батэрдийн хүрэн сүхийн хээр даг. За мөн түүний ард нь Задгаа дэлтэй хүрэн даг орж ирлээ. Баян хангаа багаараа Чанцал төлбөр хүрэн даг түүний ард нь за Төвшин төгсийн Гам Батын саарлаа гарч ирсэн байна. За нэг арагшаа суугаа тэгээ арга дагнуудыг харуулаа. За тэгээ оргичлаа. За энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралд ногооны орны дахлага баяр наадам зураас хурдан даагны уралдааны ерөнхий ивэнд итгэж бай шагнаж байгаа. За Цэндийн Дашнамын Тэшнэн магсны өргөдүүд энэхүү баяр наадмыг ёслол төгөлдөр сайхан харуулж зохион байгуулж байгаа. За дэлгэснээ харж байгаа сумын алдарт яаш төвшин төгсийн ган толгын хүү бүрэн баярын хонгор дагаа өнөөдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны 16 дараа гарч ирсэн байна. За тэгээд урагшлаад байгаарай. За энэ одоо Баян хангаа багаараа төвшин төгсийн ган батын саардаг өнөөдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны 15 дахь, за 14 дээр Матас сумын Баян хангаа багаараа Чанцал төлмийн хүрэн дааг, түүний урд нь Батар сумын Баян хангаа багаараа Досгон Баатрын давуу мөнхийн хонгор дааг, түүний урд нь Баян хангаа багаараа Батэрдний бүрэн сүхийн бор дааг, түүний урд нь Эрдэнэбаатар багаараа Батар хэгийн хот өөрийн хээр дааг гарч ирсэн байна. За түүний урд нь гарц суларч урдаад байсан Батар сумын Түмэн хаан багаараа Туяагийн Жинзэргийн хонгор дагсан гурван дааг өнөөдрийн баяр наадам дээр орширлаа. За тархины 6 дааг гарахаа дагуулаас дахиад 6 метр хэрээдээ салсан нөр хүрэн дааг одоо цаашаа хадуураад явчихсан байгаа харагдаж байна. За ингээд хурдан даагны уралдааны 6 5 6 дээр за тэгээд огтж байгаа. 6 дээр Матан сумын Жарлан төгөөрэ Жамбал төрчийн хүрэн дааг гарч ирсэн байна. За 6 дээр Жамбал төрчийн хүрэн дааг. За хүүхдийн оны баяр наадамд айргийн дөрөв турласан Баттүмрийн том баярын бардаа айргийн 5 дээр гарч ирсэн байна. За тэгээд урагшлаад байгаарай. За ингээд хурдан даагны уралдааны тархины дөрвөн дааг савчихсан. За цаагаар Батар сумын сумын алдар дээр Эрдэнэбатын авар таврын хүрэн дааг хадгалсан байгаа харагдаж байна. Айргийн дөрөв дээр Батар сумын Эрдэнэбатын баяраа сумын алдар дээр сумын их мөнхийн хүү мөнх сүлдийн хонгор дааг айргийн дөрөв дээр гарч ирсэн байна. За их сүлдгүү энэ өдрийн баяр наадамд өөрөө хонж хурдлуулж байгаа. Бас өөрөө одоо уйсан байгаа. За ингээд тархиныхаа дагнуудыг харуулнаа. За хурдан даагны уралдааны тархины 3 дааг 2 дааг нэлээд холсолдсон байна. За айргийн дөрөв дээр Батар сумын Баян хөнгө авгийн алдар дүү Санжаа эсрэн баяр сайхны хүү очир сүрэнгийн буурдаар энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны айргийн 3 дээр орж ирсэн байна. За өчигдөр эсрэг наадманд нэг айрагдаа, лонглын ууландаа айрагдаа, сувган айрагдсан шандастай хурдан дааг за урагшлаараа. Энэ одоо их нь одоо өөрийнх нь унган гадуур байгаа. Эцэг нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сум ороод Маллаа өргийн хурдан буурлаа цагны тул Монгол дааг энэ өдрийн баяр наадам дээр айргийн 4 дээр гарч ирсэн. За 3 дээр одоо сумын алдар дүү Эрдэнэ амар тайвны уран цэцэн тааруулсан өөрийнх нь одоо уйж байгаа хүрэн дааг цаашаа хадуураад өргөөд одоо зам руу орж байгаа юм байна. За айргийн 3 дээр гарч ирсэн байна. За энэ одоо ургийн баяр нэг айраг ийм шандастай хурдан дааг айргийн 3 руу одоо зам руу орж ирчих шиг байна. За энэ одоо Батар сумын Эрдэнэбаатар хойдоор Чадраа уулын болцоохны хурдан дуу Батар сумын Жаргалан төвийн сумын алдар дүү аач Башмөрийн мөх яалтын халдар дааг гарч ирсэн байна. Аман үзэн дээр гарч ирсэн сумын за хүүхдийн оны дахин баяр наадамд аман үзүүлээд агийн оны баяр наадамд хүүхдийн он төрүүлээд агийн оны баяр наадамд аман үзүүлсэн шандастай хурдан дааг өнөөдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны аман үзүүн дээр гарч ирсэн бол за энэ хүү ногооны оны дахин баяр наадам төрөөс урдан даагны уралдааныг Батар сум сүм байгуулагчсан хүүхдийн харуулдар 101 жилийн он баяр наадамд айрагдсан. За Батар сумын аймгийн алдар дуу Башмарын энх төрийн хөөрхөн зэрд тэгээ 50 азарганы төл 25 та дааг өнөөдрийн баяр наадмыг хөдлөд гараад ирсэн байна. За энэ хүрэн дааг Батар сумынхаа баяр наадамд айрагдаад за Баатмын уулын дахлага баяр наадамд айргийн 3 турлаа. Эрдэнэбаатар уулын дахлага баяр наадамд аман үзүүлээд за Жаргалан уулын дахлага баяр наадамд айргийн 3 турласан дөрөв мордож дөрөв баригдаад байгаа ийм мордон хямдастай дааг энэ өдрийн баяр наадмын хурдан дагны уралдааныг хөдлөд гараад ирсэн байна. За хүрэн дааг өнөөдрийн наадамд үнэхээр гүр бүхэн байна. За сайхан бүтэн сайхан өдөрч гисэн хүрэн даагийг одоо нэргүүн ган тулга хөрөмж худлуулж байна. Энэ одоо Дорн таймгаас ирж одоо хүрэн даагийг унж худлуулж байгаа да. Хүрэн даагч өнөөдрийн наадам арийнхаа дагнуудаас лавтай 200 метр хэрэггүй салсан байна. За хүрэн даагч аргагүй одоо ногооныхоо хоёрхан таван дээр хадахгүй өнөөдрийн баяр наадам дээр одоо аргагүй агсар төрүүлж байгаа агсар төрүүлэхээр их ууршиж байгаа байна. За хүрэн даагч өнөөдрийн наадамд одоо үнэхээр ган шухан хурдан байгаа гэдгийг одоо харуулж байна да. За одоо цаашаа энэ зам дээр одоо олон одоо ажил хийж сурсан даа одоо наашаа одоо цаашаа аялах гэдэг шиг байна. За уралдааны зам бол одоо наашаа байгаар байгаа. За арийнхаа дагнуудыг нэг харуулнаа. За ингээд ногооны овны дахлага хоёр наадам зориулсан хурдан даагны уралдааны яман үзүүн дээр за Дашвүрийн мөнх сумын алдарт байж Дашвүрийн мөнх ялтын хээр даага айргийн 3 дээр сумын алдарт байж Эрдэнэ хотын амар тайвны хүрэн дааг гарч ирсэн байна. За 3 да 2 дааг арийнхаа дагнуудаас дахиад хосолцсон байна. За 2 цагаа өргөдөө хааж өгөрэй. За 4 5-ынхаа даагыг бол арай л одоо харуул суух боломжгүй байх шиг байна. За тархины 3 даагууд одоо арийнхаа дагнуудаас лавтай 200 м салсан байна. 4-ийнхаа даагийг нэг харуулаад урагшлах одоо яах юм бол арай дамжихгүй болоо. Зам бол одоо ингээд ахир дээр эргэж байгаа. За 4 дээр Матан сумын Баян хангаа багийн Ариат аймгийн алдар дууяж баяр сайхны хүү очир сүрэнгийн бууралдааг энэ орж ирж байна. За ингээд урагшлаад тархиныхаа даагтай гинч яа. За очир сүрэнгийн бууралдаагч одоо аргагүй 3 мордож 4 3 мордож 3 авчиж байгаа. Довтой урдан дагууны дөрөн баяр наадам дээр одоо Дахиад өнөөдрийн баяр наадам дээр ер нь айрагдаж магадгүй юм байна да. Өчигдөр уралдчихсан, өнөөдөр одоо дахиад одоо уралдаад ингээд тархин дээр гараад ирж байгаа гэдэг нь одоо яах аргагүй хурдан даагыг шиж. За ингээд хурдан даагын уралдаанд ойргийн 3 дээр Батар сумын ингээд сумын алдар дээр Эрдэнэтийн амар дээр хүн даг гарч ирсэн ба баг наадам нэг айрагдсан ийм хурдан даг. Өнөөдрийн баяр наадам хурдан даагын уралдааны 3 дугаар амар хүзүүн дээр Батар сумын Эрдэнэ баатар чадраа улам бол цаахны өмнө одоо сумын алдар дээр Ташврын мөг ялтын алдар даг мөг ялтын содон дээр ч өнөөдрийн баяр наадам дээр он чадвар аман хүзүүн дээр гарч ирсэн байна. За энэ өдрийн баяр наадмын ногооны овны ракета баяр наадмыг за цэндийн дашны магсны хүүхдүүд энэхүү баяр наадмыг ер нь жил бүр уламжлалт сайхан зохион байгуулдаг. Энэ жил ч гэсэн одоо цэндийн дашны үр хүүхдүүд энэхүү баяр наадмыг бусдад өнөөдөр сайхан зохион байгуулж хурдан даагны уралдааны тархины дагуу манай зурлаачийн дуранд тавьж байна. За даагны өнгөн дээр Батар сумын Түмэн хамбагийн орой сумын алдар жияж эвтрийн сархүүгийн уяа солигын тааруулсан за мөг төгөлдрийн эргэсэн хүрэн даг байна. За өнгөрсөн жил аймгийн алдар дээрс дашнымын эвтер өгөөж хонгор даг одоо бас айрагдсан байгаа, хүрэн даг дахиад гарч ирсэн байна. За ингээд одоо аймгийн алдар дээрс дашнымын хүү эв сумын алдар дээрс эвтрийн сархүүгийн хүрэн уяа солигын тааруулсан мөг төгөлдрийн эргэсэн хүрэн даг байна. За гурван үеэрээ одоо энэхүү баяр наадамд одоо ногооныхоо овны баяр наадамд ер нь даг харагдуулж байгаа да. За аймгийн алдар дээр дашны эвтер бол одоо завсаргүй сайхан харагдуулдаг. Мөн одоо сумын алдар дээр эвтрийн сархүү мөн харагдуулдаг. За тэгвэл одоо аймгийн алдар дээр дашны эвтрийн зэхүү за эргэсэн хүрэн даг. За энэ одоо ажил хийдэг болохоор ингээд одоо цаашаага гэрлүүгээ ингээд ханраад ах шиг байна. Арын дагнууд одоо нэлээд холсолцсон байгаа. За ингээд одоо сумын алдар дээр эвтрийн сархүүгийн уяа сайлган тааруулсан мөг төгөлдрийн эргэсэн хүрэн даг. За энэхүү эргэсэн хүрэн даг цаашаа замаасаа гараа явчлаа. За ингээд хурдан даагны уралдааны түрүү магнаа Дорн тамгийн Батар сумын Жаргалан тугийн харьяат Батар сумын сумын алдар зуяаш Дашүрийн мөнх ялтын халдар дааг төрүүлж аймгийн алдар зуяаш баяр сайхны хүү очир сүрэнгийн буурал дааг ам хүзүүнд хурдалсан бол айргийн 3-т Батар сумын сумын алдар зуяаш Эрдэнэ хотын амар тайвны хүрэн дааг айргийн 3-т тус тус хурдаллаа. За ингээд тархины 3 дааг ер нь арынхаа дагнуудаас захиад нэг 2 300 метр хэрээтэй салсан. За дөрвийн дааг сумын алдар дуяаж энхтрийн санхүүгийн уяа солигын тааруулсан энх төгөлдөр мөх төгөлдрийн эргэсийн хүрэн дааг ер нь замаасаа гараа явцсан байгаа. Бараг одоо зам руугаа орж ирж орж ирж иж магадгүй дээ. За тав дээр нь Батар сумын Баян ханга багийн харьяат Осгон баатрын даваа мөнхийн хонгор дааг нь дөрөв дээр орж ирж байгаа шиг байна. За энэ хонгор дааг бас л одоо энэ өдрийн баяр наадам 3 дөрөвт давхар үегаар орж байгаа. За ингээ айргийн дөрөвт эргэсийн хүрэн дааг, тавт Баян ханга багийн харьяат Осгон баатрын даваа мөнхийн хонгор дааг, 6-ад энх мөнхийн энх сүлдийн хонгор дааг, 7-д Чамзал дулмын хүрэн дааг, 8-д Бат төмрийн Отхон баярын бор дааг. За энэ 9 дээр Баян ханга багийн харьяат Бат Эрдэнийн хөрөн сүхийн бор дааг 9, 10-т Матан сумын Эрдэнэ бадрах багийн харьяат Алтан хуйгийн од хоёрын хээр дааг 10 тус тус хурдлаа. 11 Жарлан тугийн харьяат Жамбал дөржийн хүрэн дааг, 12-т Гам батын хонгор дааг, 13-т Бат хоёрын хүрэн дааг, 14-т Туяагийн Чинзэргийн хонгор дааг, 15-т Ган тулгын Бүрэн баярын хонгор дааг. За энэхүү ногооны овны дахлага баяр наадам зөрүүлсэн хурдан даагны уралдаан бодлонгуй сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. Шүрэн хэлдэг очно. За хэр даг ямар одтой ба? Энэ хэр даг манай Батар сумын чадраа олон болт сайхан гэж ах юм. Одоо нэг даг та. Өмнө өмнө жилийн ногооны овонд ирж наад чи юу ямар амжилт үзүүлж байна? Өөр оролцсон, өөр сайхан. Бараг цаахан сайхан оролцсон. За баярлалаа олон орсон. За баярлалаа. За баяр хүргье. Энэ өдрийн баяр наадмаар бууралдаага ер нь дахиад сайхан арай. Хам мордож дөөрөө яригдлаа одоо Цэвэр Монгол дах сайхан байна. Ёстой их одоо баярлж. Чиггүй их баярлж байна одоо. Өөргөө танилцуулъя. Аа би Баруун Батар сумын Монгол улсын авар Санжаасрын баяр сайн гэдэг юм байна. Их тал нь таны өөрийнх нь унгаад. Их тал өөрийн унгаад одоо бавуусаар одоо өвгөн хээр эдрээ зус орсон. Эцэг тал нь болохоор Сүхбаатарын баян Маллаа хоёр гэдэг юм байна. Цэвэр Монгол буурлаадар байж. За өмнө өмнө жилүүдэд таны хувьд одоо энэ ногооны овонд одоо Яаж наадж юу? Оо, ногооны онд ер нь их ирээгүй ш тахна. Тэ. Тэр жил нэг ирж хөрөн даага маань нэг долоогоор орж ирсэн. Тэгээд тэр жил ирээгүй дээ энэ жил ирлээ одоо их сайхан байна. Хүүгийнхаа нэр дээр өнөө. Гоё. Тэ очив сүрэнгийн нэр дээр л явдаг. За баярлалаа. Бас олон Баярлалаа, баярлалаа. Тэстэ Монгол одоо ингэ сайхан энэ элизэт ингэж ордол нэгдэж хурдан байна. Яалч үл хурдан байна. Өөр юу л. За баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Энэ сайхан бэлгэцсэн өдөр. Өвгдээцээс уламжлагдсан ирсэн ногооны ууга Дашнамын бүр сад сайхан тэмдэглэж байна. Тэгээд бүрэндаага мордууллаа. Сайхан олд төрүүлж ирээд гэрлүүгээ хандаад орчлоо баяртай. Энэ ногооны овног овоог ер нь хэдэн оноос анх зохион байгуулж энэ тайж ирсэн бэ? Чи бас нөгөө бэлтгэлээ бодоод бид хэд чинь ногооны овоонд аг мордуулаад тэгээд жил болгон сайхан ага мордуулаад өвгдээцийг уламжлаж ирсэн. Одооны өмсгөл тэрийг хадгалж авах гат хөрслүүлэл явж байна да. Тэгээ. Бүрэн дааг ер нь 5 хурдж 25 орчих шиг байна. Тэглээ. Тэгээ өөрийгөө хурдтай даах үлдсэн цагаас л хашаарлаа. Сайхан олд төрүүллээ. За баярлалаа. За, баярлалаа үргэлжлэн ирсэн. Сайхан надаарай гэж хэлээ да. Баярлалаа. Баярлалаа. Би тавтайгийн матсан 2 дугаар үеийн залуу ш даамгт. За энэ ямар удамтай байгаа? Урд өмнө ямар амжилт? Энэ 6 дахь үеийн хаяахын гамбаахын унгаад. Энэ өдрийн баяр наадманд хэд их давхар уяагаараа уралдаж байна. Аа дөрөв дэх давхар өчтөр энэ хүүхдийн 100 юунд очив. За бас Монгол даага байх тийм үү? Тэ. За энэ өдрийн баяр наадмын санал сэтгэл авч байна. Өө сайхан болчих. Сайхан наадлаа. Хүчлүүд их амарлан Есүстэй тэрний саянгу төрийн хотолтой намруулан мандуула Дорнот ангийн атсаны ногооны явооны дахилга зориулсан хурдан дагнуудын уралдаан түрүү магна жаргалан тоогийн харьяа сумын алтар туяат мөнх ялалтын галтар аман хүчинд 2 дугаар багийн харьяа дочир сүрэнгийн буурал аргийн 3 6 дугаар багийн харьяа сумын алтар туяат амар тайвны хүрэн аргийн 4 3 дугаар багийн харьяа Эргэсэн хүрэн 2 дугаар багийн харьяа даваа мөнхийн галтар аргийн 5 дахь хурдлан хурдлан ирчин хаадамчин бол ноонсон хүүхэд уйсан эзнээ баярлуулаа. Инээлэн хурдан хурдан хөлгүүдийг шинжилвэл эзэн Чингис хааны эзэл найман шаргадал хурцсан дөрвөн туураагаараа захилгааны гүйдэл мэд хурдал хүй цагаан тоостой хулан дахин өдөн төгсөн урсан наадамчтай хураасан хураасан ухаангийн гота хурдлан хурдлан хурдсан хүлгийн эцдэн уйсан усын баатар уйсан эзэн хөлмрийн баатар уяагаараа түрүүдэг өдөрмаараа төгтөг тод магна тай торгон жолоогоо өргүүлэн өргүүлэн цоологт бат дээр хурдан сайхан хөлгүүдээ Өмнө Дорнот Бат сумын ногооны овооны дахилгын зориулсан хурдан дагны уралдааны баяр тогтоодод Дорнот аймгийн Бат сумын эрдэм Бадрах могийн харьяа дайрын сүргийн анхудгийн хээрдэг